жоохон дандаа өглөө эхэлдэг байсан бол би одоо орой эхэлж байна. За, яг одоогийн байдлаар би маргааш түүхийн семинарыг заана. Маргааш бас кислогтой. Өнөөдөр клубийн уулзалттай байсан. Бас өдөржингөө түүхийн хичээлийг бэлдсэн. Тэгээд бас аэробикээ бэлдсэн. Эйго, би одоо яг одоо зүгээр л бүгдийг хаяад унтчихмаар байна. Гэхдээ мэдээж тэгж болохгүй. Өнөөдөр гэхдээ би өнөөдөр клубийнхэн PPT-г тавьсан. Тэр бол амжилт. Тийм ээ, гэхдээ тийм аймар гоё. Одоо манай багийнхан яг одоохондоо ярилцъя гэхгүй шиг байна. Тэгэхээр ярилцъя гэтэл би яг одоо л кислог уншиж эхэлж байна. Би аймар муухан, I'm sorry. I'm sorry, би ерөөсөө надад зав байгаагүй маа, уучлаарай, намайг уучлаарай. Yes. Тэгээд удаан хугацааны дараах vlog учраас хамт байгаарай. За, одоо 12 цаг болж байна. Одоо удахгүй л нэрээ биш ээ. Өглөөр босч хичээл чадахгүй. Тэгээд одоо унтаад өглөөр тусаад юм ажиллахыг болох юм. Би сая төмсөг Л-ийн эсийг Л-ийн эс хүртэл уншлаа. Тэр ажилласан шүү. Одоо өглөө босоод өлсөө уншаад түүхээ барьж яа. За, би чадлаа. Өглөө 4 төлсөн. Байж. Өнөөдөр түүхийн хичээлээ заана. Өглөө би 5 цаг босоод юмаа бэлтэж хийгээд тэгээ сая одоо 8:30. Төрүүл нь утга учир юм асуунгуут одоо ингээд нэг коммерсээр ингээд хариулна шүү дээ. Чи өнөө vlog д орж шүү. Бүр vlog юм уу? Орлоо шүү. Тэгээд гэр бүл зохиохын одоо нэгэн гол утга учир нь удам. Энэ давхар Анангийн vlog сонсож байна. Чи одоо юу л Би Анангийн vlog дээр бол Ананг юу лайк аваад гараад байна шүү дээ. Чи аэробик хийж. Hello. Хэдүүлээ. За, аэробик студио Аэробик хийж аэробик бэлтэж байгаа юм шиг. Аэробик авахгүй шүү дээ. Яаж байгаа юм? Шээ, чи оюутан цэрэгт нэрээ. Оюутан цэрэгт орох хүмүүс явахгүй юм уу? Гоё. Тэгсэн болохоор одоо ингээд үнэхээр 8-аас ирнэ шүү дээ. 8. Яа. Одоо экслог орж байна. Би сая төмсгөний бүтэц ярьсан. Би төмсгний дайвар ирсэн. Би манай ангасаг баг. Оо. Би муухай шээсний сүмний багийнхан. Сүмний шээсний сүмийн баг. Үгүй шүү дээ. Түрүү булчирхайн баг шүү дээ. Түрүү булчирхай. Түрүү булчирхай яг юм. За, түрүү булчирхай. За, юугүй юугүй юугүй. Юугүй. Тэд шодон юм лөө. Шодон баг. Юун за ороод. Би төмсгний хийх хэсэг л нөгөө Би сая төмсгний хоёр цээжлээ шүү дээ. Эднэр дөрөв булчирхай. Түрүү булчирхай заяа. Төмсгний хамгийн том одоо. Би ямар бодлоо, чи байдгаараа байлаа. Чи байдгаараа. Үгүй, та хоёр байдгаараа байлаа. Бодлоо юм. Энэ хоёр надаас ихтэй л суудаг. Биш ээ. Тэгээд ерөнхийдөө түрүү булчирхай айгүй хэрэгтэй. Манайхаас ганц эмэгтэй л хүний. За ингээд өнөөдөр манай кислог дээр ямар сэдвээр орж байгаа вэ? За, эр бэлэг эрхтний одоо бүтэц орж байна. За, хамгийн эхний баг. За, багийнхаа нэр. Төмсгний дайвар. Төмсөг бол бүх юм юм. Эхлэл бүх юм. Амьдралын Та үр удмаа үлдээхийн тулд. Чи шатаа. Үгүй, чи шатаа гэж за. Манай За, танай багийн нэр юу вэ? Манай шатаа. За, амар хэлээ. За, манай багийн нэр Түрүү булчирхай. Тэгээ мөн шээсний Болон шээсний сүм. Манай хамгийн хөөрхөн баг. Бидний аймар хардкор. За, яах вэ? Та нар аав ээж гэсэн. Чи надад гүйцэг нэг юм чи. За, төмсгөө нэг жоохон яриад үзүүлчихтэй. Үгүй ээ юу гэж улаантай төгсөг яриа. Зүгээр яриад үзүүлж штэ. За нэг хэдий эсний бичээч ядаж. Хаана хуухан гэж мэдэх үү? Хаана мэдэх үү гэж. Уул нь амлаа дээр үзчихсэн тий. За чи нэг шээсний сүг ярьтаа. Шээсний сүг нь 20 см. Тэгээд л болоо. Давсагны үргэлжлэл юм аа. Тестостерон хаанаас ялгардаг вэ? Тестостерон бөөрний дээд бочирхаанаас ялгардаг юм аа минийхөө. Та чи бүр яг болоод бэлдсэн байсан асуулт нь заяа. Азгүй байсан. Бөөрний дээд тестостерон. Тестостерон чи эр бэлгийн юу? Гэхдээ харин бөөрний дээд булчирхаанаас дөндөө 5 даавар ялгардаг. Кортизол, тэгээд тестостерон. Ледэгийн эс гэж хэлүүлж Би харин ледийг хэс гэж хэлээ. Ледэгийн эс чи шууд бөөрний дээд хэсэг. Мань хүн жоохон томоор сэтгэдэг. Тийм. Тийм физиологи шиг сэтгэдэг. Би микро бүтэц ярьдаг уу, макро бүтэц ярьдаг шүү. Тийм ч болохоор би Антондаа сайн гэж. Тийм гэдэг. Тэгээд тийм ч болохоор би Антондаа сайн. Тийм сайн биш ээ. Тэр чи нэгтгэр бүтэн сайн лог нь орсон чи дорж авдаг багш чинь нэгтгэр төрсөн. Чи Антонд ямар гинэ гэж. Доош багш идэхгүй байх. Тэгээ багш цаашаа би тэр утсаа авчираад энэ нэг дүнгийн бичлэг хийгээд гэтээ. Тэр дорж авч нэг ном зөөж байгаа. Доошоо ингэ бууж байхгүй. Тэр сайн байна уу гэсэн багш надад нэг гайхаж харсан юм. Би харсан юм байгаа гэж. Явж байхад сайн байна уу гэсэн болов. Баяртай гэсэн болов. За төгсөг багийнхны урай. Би бол амьдралын эхлэл. Аа би тэр бүгдийг Бүхний эхлэл. Зөнөөч чадна бүтээч чадна гэж. Танай багийн урайтай юу? Дамжуулалт. Дамжуулалт. Дэмжэл явдаа. Танай манай багийн урай юу лээ? Шээс болон үрийн шингэн гэж байгаа шүү дээ. Ер нь үрийн шингэн л юм да манай багийн урай. Үрийн шингэний найдлага бүтээн. За баяртай баяртай. Дуудагдсан би бид явж байна. Үндэслэг орчоон дээр багш бид нарыг оюут соёлын төв юу нэлээ? Юу л Ост Остны соёлын төв Ост. Остор дуудлаа. Наа чи өөрсдөө хөгжлийг утсан шүү дээ. Тийм үү? Цоо дуугарч байгаа шиг байлээ тий. Багшаа намайг ингээ үзэхэд энэ заах дүүрдэг байлаа гэдэг. Ихээр дүүрдэг байсан байхгүй юу? Тэгээ бас ингээ Өнөөдөр би ажилдаа талаа. Өчигдөр нөгөө нэг клубын PPT гэдэг юм аа би аймар хурдан хийсэн байхгүй юу? Энэ юу ч амжихгүй, тэгээд өчигдөр л хийхгүй бол болохгүй юм шиг санагдаад, тэгээд нөгөө клубын зарим гишүүдээс асуугаад энэ ямархан юм бэ? Энэ одоо ямар өмнө хийгээд өгөөч гээд тэгсэн чинь гэр бүлээ танилцуулж болно гэхлээр би гэр бүлийнхэн талаар нэг аягүй хөрхөн PPT бэлдээдэг гэж ярьсан. Тэгээд өчигдөр чи хоёрыг бэлдээд, тэгээд түүхийнхээ ямар бүр бараг хэдэн хичнээн цагч бэлдсэн. Тэгээ орой унтахдаа би нөгөө ксологийнхоо төмсгийн бүтцийг би ингээд уншичаад тэмдэглэсэн байхгүй юу. Тэгсэн чинь тэр тархинд үлдчихэж бай. Бүр аймар сонин би одоо кслог дээр заа одоо түүх дээр угаасаа тэгэл одоо нэг семинар удирдах юм чинь удирдсан шиг удирдах. Тэгээд бас манай багш аймар аймар багш байхгүй юу? Аймар аймар багш байхгүй юу? Тэгээд Уснийц жаргана гэж надаа. Одоо мөрийг хайдаа үзэл байж тээ. Ер нь бол энэ 7 хоногийг давчихсан л гэсэн үг. За, кальциум. Кальциум болж та. Унтна гэдэг чинь алаан байхгүй юу? Нэ. Миний нүд чинь аймар. Нэ. Юу штэ. Яава. Энэ энэ. Үгүй. Чөлөө. Үгүй нэг сонгох тэгвэл аяхгүй шүү. Үгүй. Чи ямар ятраа юм бэ? Hi guys. Багш яаж тэгсэн гээ. Яримаар л юм. Таан чи багш болоод гэсэн чи. Тэгж болохгүй. Болохгүй. Тэр арай л аймар муухай байна. Энэ сайн юу? Өчигдрийг давчихсан гэдэг чинь л энэ 7 хоногийг давчихсан гэсэн үг шүү дээ. Ингэж явж байна. Би аймар сонин харагдаад байна. Одоо. Чи өөрөө тийшээсэн. Манай аял явсан. Би чамайг влогонд оруулах гэж аймар хүлээд байна. Hello guys. Би улаан tomato болчихсон байгаа. Би ингээд За байж. За одоо За чи. Hi guys. I like this. Да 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 да. Шууд. What's in your locker? За энэ их нууцаа за нээлээ тан хүүдэг байна. Миний энэ тамирын хувцас пүүз юмнууд байна. Технологийн ном байна. Энэ нөгөө гадаа бид хоёрын эрүүл мэндийн менежментийн Өө чи нойлын цаас шиг болгоцсон шүү дээ. Эрүүл мэндийн менежментийн бие даалт хийжсэн бие даалт байна. Яг гоо одоо дагаж байгаа жоохон найзууд тасар болчихож. Энэ яаж тийг орсон байсан? За одоо чинийхээ гарыг. Оноо. Одоо би танаас аймар сэл болсон. Чиний хааны. Өд хоёр юм ярих юм уу? Энэ чинь нүгэд ирсэн. Би нүгэд ирсэн. Аа би сая болохоор чихсэн заяа. Энэ нэг миний анатомийн ном байна. Энэ миний пенал байна. Халаад байна. Хүчиг байна. Малгай ингэж холбогдсон юм л болоо. Аймар юм. Аймар юм. Үгүй чи надад чимчдэг юм уу? Хамаагүй Аймар ах юм бэ. Амьдрал өсгөрөө. Өөрөө яг түгшээ болсон биз дээ. Би ноутбук яах юм. За бай. Bye bye. За. Би одоо 35 цаа. За буцааж ихтэй даа. Тэгээ би ингэж өндөр болохоор ингэж дээш хийдэг. Аа. Чи хамаг шороо ачдаг заяо. За ингээд миний outer coat энэ малгай бол тэгээд хэдэн сар болж байгаа шиг байна байгаа. Би хаа хандан дэрвэл дээ. Хэрэггүй шүү дээ. Ингээд чихэр байсан да. Тэгээ мад хүүхдээ Чиний үс ямар ямар гарцсан бэ? Энд одоо би Тайруул. тайруул. Тэрээс халдсан. За. My coat. Энэ маань янзлаа. Йоо янзлж байгаа би энэс. Чи болол. Ингээд буцаад газар газар төрнэ. Минийхт бол ийм л юм. Тэгээ доор талбар юм. Тэгээд түрүүлчихнийхээ юм тэгээл. Yes. Би одоо аав ээжийн ажил дээр байж гин. За за ээж залгаж. Хүй шэн. Амьдрал бол нэг иймэрхүү л юм. Би жоохон даарч сая. За ерөнхийдөө бол нэг иймэрхүү байна. Би сая юу ярьчихлаа? Аа тийм. Оо ярьчихсан юм мартчихлаа. Би ихтэй одоо яана ярьчихлаа. Да мартчихсан шүү. За юу ч гэсэн би аав ээж хоёрын ажил дээр ирчихсэн. Ажил дээр ирчихсэн байж гин. Сая нэг хоёр хүн ирээд явсан. Тэгэл одоо хичээлээ хийх гэж байж байна даа. Одоо бай. За дөнгөж сая хамтын тасралтыг өгчлөө. Одоо биш үү? Одоо кислород үлдэхгүй бол хэцүү дээ байна. Одоо кислород жоохон юм. Сая амтаа. За за. Одоо кислород уншия да. Би сая анатомийн шалгалтын дараа нөгөө жоохон хагас дутуу уншсан байсан юмнуудаа уншаад дуусгачлаа. Тэгээд одоо гайгүй болсон. За одоо 29 59 болж байна. Hey, good luck гэж байгаа шүү дээ. За сая шалгалтаа өгчихсөн. Одоо би явах чинь ээ. Одоо би явлаа. Bye. Ийм гоё харагдаж байна даа. Анаа ингэж жолооч болсон болохоор ингэ машина барь явж байна. Өө. Анаа сэтгэл ямар байна? Сэтгэл яг дээр байж лээ. Гэрээсээ гараа явж байгаа. Ээж аав хоёр тусдаа машинд явж байгаа. Тэгэхээр хоёр л энэ машинд явж байгаа. Явж байгаа. Тэгээ манай анаа бол 2 сарын өмнө жолооч болсон байгаа. Тийм, албан ёсоор л 2 сар. Албан ёсоор. Одоо албан бусаар бол одоо бараг Би чамд нэг юм хэлье заяа. Манай гэр манай сургуультай аймар ойрхон байдаг. Одоо тэгэл болоо. Харин манай сургуультай аймар хол байдаг. Аймар хол байдаг. Шангрила. Жоохон хол байд юм уу? Гэхдээ нэг тийм аймар хол биш ээ. Ер нь бол жоохон ойрхон дуу заяа. Гэхдээ яг ингээд алхаж малхал дээр айгүй хол. Ойрхон юм шиг хэрнээ хол байгаа гэдэг юм уу? Агаагийн сургууль бас жоохон ойрхон л доо. Гэхдээ манай сургуулиас л хол те. Аа чи сургууль уг нь харагдаад байгаа хэрнээ л бас хол шүү дээ алхаж болох юм. Би бид энд явж байна. Энд чинь ямар хот юм бэлээ? Marshall Town, King Town Tower. King Tower-ын бичиг харагдаж байна. За тэгээ ер нь бол ингээл миний орох хэсэг маань ингээд ер нь дуусч байна даа. Тэгээ надтай танилцсан танд маш их баярлалаа.